Монголын эдийн засаг хичнээн эмзэг, эрсдэл өртөмтгий болохыг бид сүүлийн 2 жилийн хугацаанд харлаа. Экспорт зогсоход импортоор хэрэглээг хангадаг манай улсын эдийн засаг 5.3% рагшиж, төсвийн алдагдал 4.4 их найд төгрөх төрсөн. Урьдчилан тооцоолоогүй ийм нөхцөлд төсвийн зарлагыг дахин харж, ач холбогдлоор нэрэмлэхийг эдийн засагчид зөвлөж байна. Жил ирэх тусам урсгал зардал нэмэгддэг хорвоо чанартай байшин барилга, арчилгаа шаардсан нэмэлт бүтээн байгуулалтаас айлуулах татгалцахыг мөн зөвлөлөө. Бид урсгал зардал болгон нийгмийн эдийн засгийн үр ашигтай төрийн үйлчилгээний чанарыг сайжруулах чанарын үзүүлэлтэд илүү чухалчилсан юм дэсэн байх ёстой гэсэн бодлогыг барина гэж хэлж байгаа. Энэ бол маш чухал зүйл. Хоёрдугаарх нь хөрөнгө оруулалтын чиглэл. Төсвийн хөрөнгө оруулалтыг бид нар Монгол улсын эдийн засгийн хөгжлийн суурийг дэмжих, төвлөрсөн хотын томоохон асуудлыг шийдвэрлэх, цаашдаа эдийн засгийн хөгжилд дэмжлэг болох утс тэр чиглэл рүү төсвийн хөрөнгө оруулалтыг илүү их хандуулах болно гэсэн юм мэдгэлээс энэ бол 10 сарын 1-ний төсөв дээр хэрхэн яаж орж ирэх вэ гэдэг л их чухал байна. Дээрээс нь өмнөх жилүүдийн төсвийн хөрөнгө оруулалтуудын хувьд байсан баг зэрэг алдаануудыг өмнөх жилээс дамжиж орж ирж байгаа хөрөнгө оруулалтуудыг хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг асуудал нэг чухал. Яг өнөөдрийн манай улсын төсвийг бүтцээр нь харвал 38 их найд төгрөгөөс 11.2 их найд нь төрийн алба хаагчдын цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, байр ашиглалт, зээлийн хүүгийн төлбөрт зарцуулагдж байна. Төсвийн орлого талдаа уул уурхайгаас бусад салбар ашиггүй ажиллаж, улсын төсөв 4.4 их найд төгрөгийн алдагдалтай гарсан. Тиймээс төсвийн байгууллагуудын бүтцийн өөрчлөлтийг цаашид үргэлжлүүлж, төсвийн захиран зарцуулалтад хүндлэнгоос хяналт тавих хэрэгтэйг эдийн засгч зөвлөлөө. Эрүүл мэндийн салбраас эхлэлтэй гүйцэтгэл суурилсан санхүүжилт рүү цаашид бүхэл салбар шилжих хэрэгтэй мөн хэлж байна. Өнөөдөр эрүүл мэндэд дам утгаар бол Монгол улсын бүх мөнгөний урсгал тийшээ чиглэгдэж байгаа байхгүй. Тийм тохиолдолд тэнд өнгөрсөн жилийнхөө өргөцсөн төсвөрөө батлаад харин бид нар эндээс хамгийн их алдагдaltaй байгаа тэр оюуны салбар, хүүхдүүдийн сургалтын салбарт бол 400 тэрбум суулгацгаа гэсэн асуулт тавьж байгаа шүү нэгдүгээрт нь. Хоёрт нь бол мэдээж тэр өмнө баахан байшин барилгаараа дутуу оргисан юм даа тэр бол тодорхой хэмжээнд зарцсах байх. Өнөөдөр хамгийн гол нь бол эрүүл мэнд боловсралыг авч үлдэх. Төсвийн албаа агч нар гээд 268,000 хүн байгаа. Тэд нэртээ 3 их найт төрөг зарцуулдаг юм. Өнөөдөр энэ хөдөлмөрийн капитал дээр бас ажиллаж байгаа сая гаруй иргэд байгаа. Төлөө зах зээл дээр тэднэрийн бол орлогын хомсдол бол маш их байгаа учраас энэ юунаасаа хуваалцаач яа гэж. Оны ихнээс ажиглагдсан уул уурхайн түүх эдийн үнийн өсөлтийг эргэжүүлүүдэд алдалгүй ашиглах, тээвэр логистикийн асуудлаа шийдэж, одоогийн хүчин чадлаа нэмэгдүүлэхийг шинжээчд зөвлөлөө. Эх онд манай улсын эдийн засаг вий хэлбэрийн сэргэлт үүсэх өөдрөг төсөлөөр энэ удаагийн төсвийг төлөвлөжээ. Цаашид төсвийн урсгал зардлыг багасгаж, дэд бүтцийн салбаруудаар нь дамжуулж, бизнесийн салбарын хөгжлийг дэмжих хэрэгтэйг эдийн засгчид зөвлөж байна.